Glimpse of us. Миний бүр хамгийн дуртай дуу юу вэ гэхээр сар шиг хоолын газар. Тасахгүй гэд яах вэ? Тэрийг бас дууссан байгаа. What's up за та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ 7 хоногийн 2 дахь reaction par-ын инхүү орж байна. За өнөөдрийн дугаараар хэдүүлээ 146 рекордс. За бид бүхний мэдих. За өмнө нь хэрвээ Freeting channel-ыг үзчихсэн бол одоо түрүү жилийн 5 сараас ахуулаад ерөнхийдөө reaction par-ынуудыг бол хийж эхэлсэн байдаг. Reaction par-ын ихэнх үе бол дандаа Voice Kids of Mongolia-гийн одоо уран бүтээлч хүүхдүүдийн дугааруудаар бол эхэлсэн байдаг юм а. За тэрний бас нэлээд хамгийн бас надад миний сэтгэлд хүрсэн оролцогчдын нэг яалтч бол Ninjin байсан. За тэгээд 146 рекордсоос Ninjin юу лээ? Хайрлах гэсэн юм а гэдэг юм шинэ уран бүтээл гарсан байна. За энэ Ninjin бол би анх юу гэж ерөөсөө сонсчод юу гэж бодсон бэ гэхээр ёо энэ охины хоолоо моолоо next маралж байгаа заа. За тэгж боддог байсан. Тэгээд энэ удаа бүгдээрээ шинэхэн уран бүтээл хайрлах гэсэн юм а гэмэх уран бүтээлийг реакшн хийх юм даа. Чамайг анхаарахад дотор нэг л хачин хайртайг хэмэхэд мэн Glimpse of us. За ингээд эхлүүлцгээе guys. Let's go. Гой. Аймаа бол нэлээд гоё. Вау. бидний хоорондох цаг би зүудэндээ тулж нэг хоёроор алхалсаар урдчин зогсон Ух. би урдчин зогсоод хэлж болох энэ үгсийг шөнийн сарандор чиний хацрыг хэлбэг зон жил харан сой мо бүхнээс хамгаалж хажууч бай болох уу хүлэгэж хомор мэн нэг юм биний тал мэн хүний хин ямарлыг шамтага хамт тавигээс ёо чамайг ярлах гэсэн ёо хамгаалж босод бүгдээс харамлыг хийцүү төвөгтэй жаргал зовлон тач гарыг чи надахад гарыг эртүнд цогсон тэр чигтэй чамайг ярлах гэсэн ёо Вау. чамайг анхаарахад дотор нэг л хачин хайртайг хэмэхэд мэн хаурын тэнгэр баярлаад борорсон үчир чамтай байгаа нэндэн амьдрал би талархаад чамгийн өдөртөр өдөр бүрийг алгасмаар бэн бит хийж болох ил талтхамаагүй бүх зүйлийн алгад хайрлаж бас хүнлээ хүлэгэж хомор мэн нэг юм биний тал мэн хүний хин ямарлыг чамтайгаа хамт тавигээс ёо чамайг ярлах гэсэн ёо алгаж босод бүгдээс харамлыг хийцүү төвөгтэй жаргал зовлон тааш гарыг чи надахад гарыг эртүнд цогсон тэр чигтэй чамайг ярлах гэсэн ёо чиний зүг миний үг дүүлэн эсэр зүрхэнд чин хурж очоод алхас эсэн хорон бүрийн нөхнөө чамруу алхалсан сай мөчөд боцолт хийгүүн харин давтаа гүнзгий дорлон би чамда гүнзгий
Alright. За хэдүүлээ одоо шинэ уран бүтээлийг сонсож үзлээ. За тэгээд энэ клипний зураг авалт бол үнэхээр гоё юм. За энэ хэд чинь бол сая одоо Солонгост ингээд бас нэлээ олон уран бүтээлийг бол хийж амжсан байх. За тэрний нэг нь бол яалтчгүй Нинжингийн хайрлаг гэсэн юм а хэмээх уран бүтээл байна. Тэгээд гоё далайн эрэг дээр сууж байгаа те. Гоё уянгалуулаад ингээд үнэхээр гоё яаж чадаас үнэхээр гоё хоолойтой юм аа одоо нэр нүдэ ханаад ингээд сонсох юм бол аль хэзээний ингээд бүр том болсон насан туршсан хүн дуулаад байна уу гэж л би бол одоо бодохоор тэгээд яалтч өнөө жоохон хүүхэд юм. За тэгээд энэ Нинжингийн хувьд бол хэдүүлээ өмнө Voice Kids Mongolia дээр ямар уран бүтээлийг сонсч байсан бэ гэхээр за байж байгаа Glimpse of Us. За тэр бол үнэхээр бас гоё хувилбар болж чадсан. За миний бүр хамгийн дуртай дуу юу вэ гэхээр Сар шиг холын газар. Тэрийг бас дуулсан байгаа. Тэгээд бүр дуулахдаа бүр нэлээд гоё хувилбартаагаар дуулсан. Одоо ээж аав нь хол одоо байгаа хүүхдийн тийм дүр зургаар бол дуулсан байгаа. За тэгээд яг тэр үед би юу гэж хэлсэн бэ гэхлээр за энэ Нинжин гэдэг энэ охины хоолой бол үнэхээр бүр тасархай юм аа. Үнэхээр бүр next level юм аа. Тэгээ одоо ирээдүйд бол бас яг нэг тийм маралжингоогийн төрлийн тэ магадгүй next маралжингоо байж болох юм аа гэж би бол хэлжсэн санагдчихэв. За тэгээд энэ дууны одоо бас үг ай бүр яг л Нинжинд л нэг тийм таарсан юм шиг тэ. Шин зогсоод хэлж болох энэ үгсийг шөнийн сарандор чиний хацрыг хэлбэ. Тэгээ одоо чинь яг нэг иймэрхүү насны хүүхдэд иймэрхүү дуу өгөхөр магадгүй ахацсан ч юм уу те арай нэг юм хэцүү байж болохоор юм шиг одоо тийм дууны үг аяагаад байгаа байхгүй юм. Гэтэл Нинжингийн хувьд бол ингээд ямар ч тий түүртэхгүйгээр ямар ч асуудалгүйгээр ингээд дуулж чадаад байна. За тэгээ хэдүүлээ үргэлжлүүлээ сонсъё. Зон жил харан сой мо бүхнээс хамгаалж хажууч нь бай болох уу. Хүлээж хомор мэн нэг юм биний тал мэн хүний хин амьдралыг Тэгээд үгийн сонсохоор ингээ хүүхэд ингээд нэгэн биений таалмэ энэ төргээ дуулаа явахаар бас сонирхолтой байна те. Одоо бас зарим нэг шүүмжилж магадгүй юм. Гэвч одоо яг ийм зүйл дээр нас бас ингээд харагддаг. Яг л ч нас яригддаг. Одоо энэ ч дөнгөж 20 хүрээгүй хүүхдүүд байгаа учраас нэгэн биений минь таалмэ нэгэ дуулахаар бас те. Бас сонирхолтой л байна. За окей гэдэг үргэлжлүүлээ. Шамтага хамтдаа бигээс ёо. Чамайг хайрлах гэсэн ёо. Хамаач босод бүгдээс харамлыг хэцүү төвөгтэй жаргал зовлон тач гарыг чи надахад гарыг эртүнд цогсон тэр чигтэй чамайг хайрлах гэсэн ёо. За энэ дууг бол угаасаа одоо бүх насныхан сонсох нь угаасаа ойлгомжтой. Ялангуяа одоо хүүхдүүд бол те 12 жилийн боловсролыг эзэмшиж байгаа хүүхдүүд бол бүр маш ихээр сонсох нь ойлгомжтой. За дээрэс нь 146 рекордс одоо маш их олон орохыг хүсэж байгаа хүүхдүүд байх шиг харагдаж байгаа. За энэ хүү дууны доор бол ингээд те 146 рекордс орж болох уу ийм тийм гэсэн хүүхдүүд бол зөндөө гарч байгаа. Тэгэд яалтчгүй одоо ийм мундаг уран бүтээлүүдийг хийж гаргаж байгаа 146 рекордс дахин бас баяр хүргэмээр байна. Ялангуяа одоо Чики те Нинжин шиг хийж байгаа л ингээд бүр маш олон хүүхдүүдийг ингээд бүр яг үеийнхэн дунд нь бол үнэхээр ингээд юм од болгож бас хамгийн гол нь болгохдоо бүр ингээд үнэхээр тийм чанартай байдлаар болгож чадаад байгаа учраас би бас дахин баяр хүргэмээр байгаа. За тэгэд өнөөдрийнхөө reaction парыг энэ хүрээд өндөрлүүлээ. Яг одоогийн бид хүн харж байгаа Нинжингийн хайрлах гэсэн юм шинэхэн уран бүтээлийг бол хэдүүлээ одоо reaction парид орууллаа. Тэгээд нөгөө нэг удаа гэдээ би нэг өмнө хэлээдсэн чинь нэг удаа биш юм билээ шүү дээ. Нэг тоотын хаалга гэж дуу юм билээ. За тэгээд тэр дууг бол удахгүй маргааш нөгөөдрөөс хэдүүлээ бас reaction паригаар үзэх нь ойлгомжтой. За өшөө та бүхэн бас ямар дуунуудыг бас сонсомоор байна. Ямар дуунуудыг reaction парид хиймээр байна. За бас өшөө reaction паригаас өөр бас юу хиймээр байна. Одоо чинь би ер нь бол mobile
Legend ч юм уу тиймэрхүү тоглоомуудын геймүүдийг хаяа хийдэг. Хэрвээ та бүхэн хүсэх юм бол одоо янз бүрийн тиймэрхүү юм бас хийдүүлээ. Төрлөө нийлүүлээ. Нэмээд бол хийж болно шүү guys. За тэгээд юу ихэ мэдж байгаа like and subscribe дараад дараагийнхаа дугаараа үзлээ. Bye. See you guys. Хүлээгээд шгомбор мэн нэг юм биний талмай